За мөн Японы хотууд бол Ази үндэнд богд өгөөний захидлыг хөрөгөх ташрамдаа Америкийн нэгдсэн улсаас тусламж хүсч бүтэн энэ хөө хүсэлтийн дагуу хөргийн хэргийн дүр хамаарч ирсэн Чарльз Эберхард байгаа бол Монголд очиж Жалхан цотууд дэлүү утагт энэ зэрэгтэй бол уулзалтсан. За тэрнийхээ дараа Хятадын газартаа бол ярилцаад Монголыг өмгөөлдөө авах тухай хүсэл тавьсан байна. Цаас хөрэн суух консулын асуудлыг бол шийдэх үссэн. За энд Сокобин гэдэг хүнийг бол хүрээ рүү томилж ирсэн. За тэгээд тэр хүн тэр үе тухайн үед дайн болж исэн учраас нэг сар шахам одоо явж ингээс сүулдэ бол ерөнхий сайд бодоогоор дамжуулан Хятад Монголын гэрээ хилцээрт Америкийн уусан ус гарын усгийн зурж нэгдэн орох ингэснээр Хятад Монголын харилцаанд хаант орсын гүйцэтгэгч байсан үрийг Америкийн уст ахыг хүсэлт болгож яжээ гэж. Бас нэг сонирхолтой зүйлс нь бол 1922 оны 5 сарын 17-нд Чемпион Эндрюсийн экспедиц зөвшөөрөл өгсөн хилцээрт ерөнхий сайд Жалхан хотод Дамдын базар гарын усгаа зурж үйдээ бол мөн Эндрюстэй бол сонирхолтой зүйлсийн тухай ярьсан баримт байдаг. Тэр үедээ говьд бол олоо хорхоо гэдэг ийм амтан байдаг. Түүнийг бол бас үлд сонирхороо олж ирэхийг бодороо бид бол үлэг хорхоо гэж хэлдэг юм аа гэж ингэж хэлж ирсэн гэж. Ийм сонирхолтой зүйл бас тэмдэглэгдэн үлдсэн байдаг. За мөн дараагийн одоо хүн болвол Даалам Цэринчимэд юм. Даалам Цэринчимэд Богд хааны тамхтай бичгийг 1912 оны 12 сарын 13-нд Харбин цуугаа Америкийн консул Менредд гардуулсан нь Богд хаант Монгол улс Америкийн нэгдсэн улс хоёрын хооронд халдван ёсны төрийн харилцааны нэгэн үйл явдал болжээ гэж ингэж үздэг. За энэ талаар Харбин цуугаа Америкийн нэгдсэн улсын консул Менредд Богдгийн тусгай даалгавраар Даалам Цэринчимэд Харбин хайлаараар ирж Японы орон нутгийн төлөөлөгчтэй уулзсан Монгол Японд хооронд гэрээ байгуулах бодолтой байгаа юм байна гэдгийг Вашингтон дамжуулж ясан гэсэн ийм бас зүйл байгаа. Тэгэхээр энэ талаар Америкийн улсын 28 дахь ерөнхийлөгч Вудро Вилсон 1913 оны 4 сард Ар Монголын тусгаар тогтнолыг Орос улс зөвшөөрснийг буруутган Богд хаан Монгол улсын санал татгалцсан хариу хэвлийн хурд хэлсэн үгээрээ мэдгдсэн юм а гэж. За мөн одоо Америк Монгол хоёрын харилцаанд тухай түүхэн өөр гүйцэтгэсэн хүмүүс дэлгэ хотог Жамсранж явь юм. Автономи эсгэлтэй Богдын засгийн газар БНДАж улс төрийн гадаад бодлого явуулах эрх хэмжээ нэг хязгаарлагдвал байсан ч дэлхийн томоохон гүрнүүдийн өмгөөл илэрхийлж өөрийн засгийн газрыг эх орон шатар төвшмөд элч нарыг дундад иргэн улс болон бус тусад дэлгэж байсны нэг нь гэж. Автономи засгийн үед ч гэсэн Богдын засгийн газар гадаад улс орнуудтай харилцаагаа тогтоох тэдгээрдээ бол худалдааны болоод улс төрийн одоо тодорхой хэмжээнд харилцааг үүсгэхийн тулд өөрсдийнхөө төшөмдүүд за их оронч хүмүүсээ бол илгээж ирсэн. Эдгээрийн нэг нь бол Дэлүү хотод тийм Дэлүү хотын 1919 он 20-р оны эрс түүхэн өөрчлөлтийн одоо явцын үед Монгол улс цааш хэрхэн оршин тогтнох талаар эзэгтэй хүнд нөхцөл байсан ийм үед За хятадын иршээлээ салли автоном засаглалын одоо эрхэн сэргэн тогтоохын яг бол ихээхэн ирмэлцэж байсан. За Америкийн нэгдсэн улсаас Танжин суугаа ерөнхий консул дипломат Чарльз Эберхардыг 1920 оны 4-р сард хүрээнд ирэхээс өмнө Америкаас тусламж хүссэн Богд хааны тамхтай бичгийг хардуулан өгч байсан нар байсан тухайга бол Дэлүү хотод бол Ар Монголын дуртал намда бол дурсан битсэн байдаг. Мөн Дэлүү хотод 1920 онд Америкийн зэрэг аташегийн туслах пилон та уулзч ирсэн байна. Хаалган дахь консулын газрын дипломат Самюэл Собокийн ардын хувьсгалын дараа 1921 оны 8 сарын 18-ны өдөр нийслэлгүүрийн дэрж Богд хаанд бол бараалгаж ирсэн. За ингээд 1922 оноос 1945 он энэ үед бол Америктаас бол нэгэн одоо дайжсан энэ үед юм. За энэ үед ч гэсэн лам нар бол мөнтүүдийн үүргээ гүйцэтгсээр л байсан юм. 1912 оноос 24 онд найрзаг харилцаа тогтоохоор хоёр улс хоорондоо консул суулгах тэргүүтэй ийм бол идэвхжилж байсан бол 1924 он Богд гэгэн таалал болоод зөвлөлт засгийн газар Орсон одоо коминтернд ирээд ингээд засгийн газрын хэлбэрийг бол хуульчилсан хоёр орны харилцаа холбоо
үүнээс үүдээд эрс багассан. Ингээ 1937 оны ихээр бол Монгол Америкийн худалдааны ашиг сонирхолж гэсэн бүрэн одоо зогссон байна. Ингээд 1942 онд бол 2 дугаар дан эхэлсэн. Хоёр улсын харилцааны ойлгосон нөхцөл байдал бол тун хумигдмал болсон байна гэж ингэж зурдсан байдаг. Монгол Америк хоёр хоорондын дипломат харилцаа тогтох хүртэл олон 10 жил өнгөрсөн тухай бол бид нэр илдэв олон номуудаас бол мэднэ. За бас нэг сонирхолтой зүйл лам нартай холбоотой зүйл бол Америкийн нэгдсэн улсын 33 дахь дэд ерөнхийлөгч Хенри Уэллс бүгд нарт Монгол ард улс 1944 онд албан ёсны айлчлал хийсэн. За түүний айлчлал богинохон хугацаанд болсон ч гэсэн энэ айлчлал Монголын бурхан шашны бол түүхэн ач холбогдолтой болсон юм аа. Тэр үед бол энэ ач холбогдлын дараа олон хүн бол огтөө мдээгүй. Уэллс богинохон хугацаанд айлчлах үедээ за богд хааны зууны ордон болон гандан хийдэ үл зочилсан. За ингээд дэд ерөнхийлөгч Хенри Уэллс болоод бүдний шашныг сонирхолтой дорнын одоо сүм хийдүүд лам хуургуудыг одоо талаар бас сонирхолтой байдаг. Ялангуяа Рерихтэй дотн нөхрөлдөг байсан. Рерих бол Монгол орны Шамлын орон гэж ингэж үздэг байсан учраас тэнд байгаа лам хуургууд сүм хийдүүдтэй уулзаарай гэснийг бол гэсэн санал болгосон маягтай байдаг юм. За энэ үед бол эрчүүдтэй улс болохыг бол харагдан Эрдэнэбил хамт эргүүтэй долоон ламыг цуглуулсан мөргөлийн сүм нэртэйгээр гандан хийдийн одоо хурлыг бол анх эхлүүлсэн. За энэ айлшил Америкийн нэрт Эрдэнэтийн гадаад бодлогын зөвлөх Монголын хэл соёлыг сонирхсон судлагч Овен Латиморго бол хэлмэрчээр оролцсон бөгөөд Дэлүү хотод Богд Эгентний орон хийд бас хурал номын өргөө ямар байгаа нүдээр харахыг загсан байх бол том магадaltaа. Ягаад гэвэл Овен Латиморго Дэлүү хотод бол маш сайн одоо харилцаа үүсгэсэн юм хүн юм. За 1945 оноос 1961 оны үед бол хоёр орны хооронд нэлээд одоо харилцаанд өөрчлөлт гарсан уу яа гэж ингэж үзэгдэв. За энэ үед дэлхийн их тайван аюулгүй байдлыг сахин хангах үүрэгтэй нэгдсэн үндэсний байгууллагууд гишүүнээр элсэх өргөдлийг бүгд найрын том Монгол ард улс бол энэ өргөдлөө 1946 онд өгсөн, 48 онд бас өгжсэн, 56 он, 57 онд бол дахин сэргээж ирсэн боловч энэ нь бол Америкийн нэгдсэн улс Гоминданы засгийн газрын байр суурийг хадгалах байдал ихэвчлэн шилжиж исэн учраас Монгол улсын одоо энэхүү өргөдлийг бол авч хэлцэх асуудал хойш тавигдсаар байсан байна. Тэгэд нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн 9 гишүүн бүгдээр нь Том Монгол ард улсыг нэгдсэн үндэсний байгууллагын гишүүнээр хэлсэх зөвлөмжийг бол дэмжсэн саналыг 1961 оны 10 сарын 25-нд өгч бүгдээр нь Том Монгол ард улс нь нүүбийн гишүүн болжээ гэж санал хураалтад Америкийн нэгдсэн улс төдгөлзөж тайван оролцоогүй байна гэх. Тэгэхээр Монголын тусаар тогтнолоо Америкийн нэгдсэн улс номд гарч байгаагаар Америкийн тал бүгдээрээ Монгол ард улсыг нүүбийн гишүүнээр элсэх явдлыг чанга кашигаар зөвшөөрүүлж 50-ны 20-ийг зайлуулваа гэж үтснээс үзэхэд за Дэлүү хотод энэ талаар бол чанга кашид нэлээ нөлөөлсөн гэдэг нь бол оргуу бус байдаг юм аа. Дэлүү хотод Гоминданы засгийн газар чанга кашигийн дэр зөвлөхөр ажиллаж байсан тухай бол өөрийнх нь намтарт гардаг тав хүн мэднэ. Дэлүү хотодтын шадар нөхөр Овен Латимор Гоминданы засгийн газарт улс төрийн зөвлөхөр ажиллаж байсан ба Дэлүү хотодтын үзэл бодлыг тууштай дэмждэг хүний хувьд бол бас энэ том магадaltaй байгаа юм аа. За нүүбд гишүүнээр элссэн Монголын эрхцүүд статусын талаар эргэлзээд сарж Америкийн нэгдсэн улсын дотоод ялангуяа конгрессийн байр суурийг нааштай өөрчлөхөд хүргэжээ. За ингээд өмнөх үе буюу Америка Монгол хоёр улсын одоо ихэнх үеийн харилцаанд богд гинээс ахуулаад ялхан цутагт тэгээд даалам цэринжимэд мөн одоо Дэлүүгийн халын лам нарын гүсгэжсэн үүрэг бол огт тасраагүй байт юм аа. За бас нэгэн Америк Монгол харилцаатай Монголын одоо лам хуургуудын тухай дурдах юм бол торгууд гэж анжилгын тухай юм. Тэгэхээр Америкийн буддизмын эцэг гэгдэж хэлдэг одоо гурван томоохон хүн байдаг. Тэдгэрийн одоо багш бол торгууд гэж анжилгын төвдөд сууж байсан. Энэтхэгд одоо байсан. Ингээд сүүлд Америкийн нэгэн улс төрсэн. Мөн одоо ард харахын очир дээр хувирлын сургуулийн одоо профессоруудтай мөр зэрэгцэж явсан Монголын одоо хур сүндийн намжил дааламд хүрэгтэй улсууд мөн одоо Дэлүү хотын шав саяхан болтол Америкт оршин сууж байсан Жамбалд орж байгаа хэрэгтэй ийм лам нар үргэлж одоо хоёр улсын ард хүм болоод ингийн одоо болоод эрдэм судалгаа шинжилгээ шашин номын харилцаанд бол үргэлж одоо үрг оройлоо гүйцэтгэж явж байсан юм байна. Жавзан дам утаг тэргүүтээ халахын томоохон лам нар хоёр улсын их үеийн харилцааны түүхэн нөхцөлд нөлөөлсөн гэж бол үзэх үндэслэлтэй гэж үзэж байгаа юм. За мөн буддийн шашинны гүн ухаан хүний сэтгэлийг татах эрдэм чадал түүнийг эзэмшсэн түүнийг сонирхон судалдаг хүмүүсийн ерөнхий харилцаа
хоёр улсын ард түмний нийгэм соёлын харилцаанд нөлөөлж улс төрийн нөхцөл байдал алива байдлаас үргэлж дээгүүр байж түүхэн аль цаг үе тасраагүй байсныг бол цохон тэмдэглэх хэрэгтэй. За ингээд Монгол улсын талаар дэлхийн томоохон гүрнүүд ялангуяа Англи, Америк, Франц, Герман тэргүүтэй улс орнууд Монголын тусгаар тогтнолын талаар хэлцэх болсон нь бол явсан дан бодлогот бол гэлөө бодлого одоо даалам тэрэмч мэт тэргүүтэй эдгээр одоо нам нарын бол үсдгсэн үүргээс бол ихээхэн хамааралтай гэж ингэж үзэж болохоор байгаа юм аа. Ингээд би мөн одоо сэтгүүлч оюун чимэгтэй ярилцсан нэг ярилцлага байгаа. Энэ талаас бас та бүхэн сонирх бол зарим нэг зүйлсийн талаар энд би юм дурдсан юм аа. Хүмүүсчтэй хоёрын амгланг альтгая. Үзэл бодлын зөрөг нэвтрүүлгийн шин дугаарыг би та бүхэнд өргөх гэж байна. Өнөөдөр нэвтрүүлгээ би Америкийн нэгдсэн улсын Вирджиния мужийн Fairfax-д байрлах Дарма төвөөс эхэлж байна. Тэгэхээр та бүхэн ерөнхийдөө хинтээ ярилцах гэж байгааг ойлгож байгаа бах. Тийм ээ, өнөөдрийн зочин бол гандан тэгчлийн хийдэн гавж даваа нэмийн лувсан чанц. За, юуны өмнө цаг зав гаргаад бид нартай уулзч байгаад баярлалаа. Тэгэхээр та ер нь энэ Америкийн нэгдсэн улс Монголын лам нар Монголын бурхан шашныхан яаж холбогдсон түүхээс та нэг өөрийнхөө мэдээг суваалцахгүй юу? За, та бүгдийн амгалан айлтгая. Монголын лам нар тэгээд Америктэй холбогдлолтой энэ түүх үлэн дээр үесэн. Ер нь Америк руу монголчууд холбогдох анхны л одоо орлогыг бол ер нь лам нар хийсэн гэж үзэж болох юм. 1860-аад оны үед бол одоо Манжиг тогтнож явах үед Манж гүрэн задарсны дараагаар задархаас өмнө бол христийн номлогчид одоо өвөр Монгол руу хятад руу очиод номлог их төгөөж ирсэн. Тэр үеэр бол ихэвчлэн одоо Америкчууд нэлээд очисон байдгийг. Одоо Ларсан гүн гэж Шведийн тэр хүний тухай ярьдаг. Тэр бол Богдтой их олон уулзж байсан. Гол нь бол тэр хүн бол бас христийн мишнерууд номлохоор очисон. Тэдгээр хүмүүсийн энэ одоо гэр бүлийн хүн тийм хүн байсан. Тэгээд сүүлд Америк иргэн болсон. Тийм хүн. Тэгээд Ларсан гүн бол Богдтой холбоотой байсан. Богдд одоо бас Америкийн тухай ярьдаг. Мэй улсын тухай харилцаа холбоо тогтоох хэрэгтэй гэх зэрэг юм санаа өгч ирсэн. За, ингээд иймэрхүү санааг бол Богд бас авч ирсэн. Өөр одоо улсууд. За, Америкийн сүүлд бол ерөнхийдөө болсон Хэберт Хөөвөр бол майнинг компани одоо ажилладаг байх үедээ Богдтой уулзсан байх жишээтэй. Ингээд Богд бол хамгийн тухайн үедээ бол хүрээний буддаа, амьд буддаа гэгдэж ирсэн. Хамгийн нэр хүндтэй хүн байсан. Тийм учраас гадна дотноос ирж байгаа хүмүүс бол янз бүрийн байдлаар уулздаг. Тэр Богд бол хамгийн их мэдээлэлтэй байсан гэсэн дэлхийд талаа. За, дээр нь монголчууд тэр 1800-ны сүүлээс бол Манжийн дарлаас гарыг гэсэн ийм маш их эрмэлзэл байсан. За, ер нь тэргүүлэх хэмжээний боловсралтай хүмүүс бол лам нар байсан. Тийм учраас даалам сэрэн чимэд Дэлүү хотогт. За, тэгээд сайн ноён нам сүрэн тэгээд Жолхон хотогт тэргүүт ийм усуд бол ерөөсөн улс омд усаар тогтнолохын төлөө бол тэмцэжсэн. Олон санааг үл эрэлхийлжсэн. Энэ үеэсээ бол Америктэй холбогдлыг бид нэр их эрэлхийлжсэн байдаг. 1860 онгийн төрөнд дууцсан. Тэр үед бол хамгийн одоо хүрээ рүү орох хүнд олгосон Пью бичиг байд. Одоо энд конгрессийн номсон тэрний дардсан байж очиж. Инхээр бол христийн мишнерууд бол Монгол руу очих гэж оролцсон нэг оролдлого. За, дээр нь бүддийн лам нар хэрэгжүүлжсэн монголчууд бол Америк руу холбогдъё гэсэн гурав дахь хөршийг эрэлхийлжсэн. Энэ үеэс бол Америк руу гэлсэн харилцаа үүсч үүссэн байдаг. Тэгээд дараагаар бол даалам цэринчмдийг одоо Америк руу явуулж, жалхан сутгтыг бол Японоор руу явуулж энэ гэж 11 он тусаар ус болчоод ийм орлогууд явдаг. За, ингээм 1937 он хүртэл бол эдгээр орлогууд байсаар л байдаг. За, Чемпион Эндрюс бол очоод жалхан сутгтаа уулзч байсан ч олон тэмдэглэлүүд бол бий. За, тэгээд 1930-аад он болохдоо зэрэг комментатор нэрэд ингээд Америкаас бол харилцаа бол нэг үсэн хүнд ирсэн. Тэр үед бол Америк тэр мишнерүүд ерөөсө буцаасан юм. Гэхдээ зэрэг Америктэй холбогдох бол том баг болж ирсэн. За, мишнерүүдийг байх үед ч гэсэн одоо Бэйжин сууж исэн Рокхилл гэж хүн байгаа. Тэр хүн бол энэ Вирджиния мужийн хүн. Фермер хүн байжгаа. Тэгээс сүүлд бол дипломат болсон. За, буддизмыг сонирхдог. Одоо Дарма цагаан лянхаа баха Франц хэл дээр зорчуулж исэн гэдэг хүмүүс байдаг. За, олон хүмүүс байгаа юм. Тэр хүн бол бас буддизмдик талтай 13 далаантай уулзж байсан. Хүрээ рүү бас очихыг
намартай холбогдж ирсэн. Гэх чинь тэгэхээр Америкийн анхны орлогыг бол намар хийж ирсэн. За 37 он болоод ингээд хүтэн дайны байдал төсөл болоод эргэжтэйгээ зэрэг бас зогсцноогоор тэр хоёр улсын харилцаа бол ер нь зогсон байдалд орчиж. Тэр үед Дилүгийгээ наашаа гараад ирчихсэн. Тэр үед бий болсон тий. Тэгээд Дилүгийгээ наашаа гарч ирээд энтгэхээр төвдөр дамжаад ингээд бол 1949 онд Дилүгийгээ ирсэн. Тэгэхээр Дилүгийн энд байх үедээ бол Бээжин байх үедээ л нөгөө Аун Латин Маргуутай маш их холбоо дотн байдаг. Дилүгийнд өөрт нь машин байдаг байсан байна. Чанкашитай бас хоёр байсан. Тэгээд тэр машинаар нь Латин Маргуу бас одоо төвд нүд рүү явж ажил төрлийн амжуулдаг гэдэг байх чинь нэгэн одоо нарийн харилцаатай. Бүр Латин Маргуу хүү Дэвид Латин Маргуу гэж 70-80 насны хүн Бостонд байдаг гэж байгаа. Тэр хүн Дилүгийн бүр бат гэж нэр өгөөд өвөр дээр нь сууж байсан зураг энтер байдаг гэж. За. Ийм сонин холбоотой байсан. Тэгээд сүүлд энд Дилүгийн эрэгтэйгээ зэрэг энэ Джон Хопкинсын сургуульд одоо та холбогдлоо байсан. Аун Латин Маргуу эндээ бол бас их том нөлөөтэй хүн байсан. Ягаад гэхээр Латин Маргуу бол тэр энд бол одоо хятад Азийн улс орнуудын түүхийг энэ тэр маш сайн нарийн мэддэг. Тэр тал руу одоо холбогдох хил бичгийг мэддэг тийм хүн байсан. Тэгээд энд байх үед нь бол бас тэр Латин Маргууч шин дээр макартизм гэж юм болоод бас эднэр чинь хорондоо бас нэлен ахтрын болсон. Аха. Тэгээд Латин Маргууг бол одоо хатуу заслын ном уншиж тэр бас н одоо дэлүү хотгийн амьнасанд н одоо авралтай байлаа энэ гэж өөрөө тэмдэг дотор байгаа зург бүргэнж байж байд. Их чигээр ингээд хувийн бас нарийн мандаа харилцаа байсан. Тийм учраас 67 он нөгөө нүүбд хэсэх үед энэ төр бол бас дэлүүгээ нөлөөлсөн. За 44 онд Америкийн Дитрих Уэлс, Хенри Уэлс гэж хүн Монголд очих үед тэр лам нарыг үзсэн. Гандан хийж тэрнээс болж нэгдсэн шүү дээ. Тэгээ хаагдсан хурал чинь. Тэр бүхэн дэмтэр одоо дэлүүгээ латимор интернет ахта нөлөөлсөн юм байдаг.